Сайн байцгаана уу? Намайг Баник гэдэг миний YouTube channel тавтамаар. Өнөөдөр та бүхэнд яаж C6-ндаа гоё гарахыг харуулах болно. Тэгэхээр энэ бичлэгэн дээр 3 төрлийн зүйл ярина. Эхнийхээ нүрээ яаж буудах, хоёр дахь нь яг зураг авахулж явахдаа юу анхаарах хэрэгтэй вэ? Тэгээ гурав дахь нь зураг яаж анзлах вэ? Би ер нь C6 гоё авахулах ер нь жоохон заяагүй хүн гэж амар боддог. Тэгээ би яг одоо өөрийнхөө хуучуулж C6-уудыг харж байна л та. Энэ бүх C6-уудыг дандаа амар яаралтай үед дарж исэн. Тийм болохоор ерөөсөө одоо нүүр будаг, нүүр ам яаж харагдах гэдэг ерөөсөө тийм анхаарч байгаагүй. Хайда ингээ хүмүүс пассворд юм иргэний өмнөлөх ямар нэгэн C6 орсон зүйл харуулахаар C6-ыг чи хараад байгаа байдлыг чи хараад жоохон гайхдаг. It happens. Надад бол энэ зүйл амирх болдог. Тэгээд хараад тахад их олон хүмүүс C6-ндаа дургүй юм шиг санагдсан. Тийм болохоор сэтгэл ханасан C6 өнөөдөр бүгдээр авахулах олон заяа. Тэгэхээр эхэлцгээе. За тэгэхээр эхэлцгээе. Хамгийн түрүүнд консилераа батгах болон нүүр улаатай хэсгээ удаж арилгах нь. Консилераа түрхчээ шууд бленд хийхгүй 1 юм уу 2 минут арьсан чинь шингэхийг жоохон. За тэгээд 1 минутын 2 минутын дараа консилераа бленд хийнэ. Үгүй бол хатаахгүй шууд уусгачаар одоо яг батг болон нүүрний чуулган хэсгийг яг сайн дарж чаддгүй. Тийм болохоор консилераа түрхчээ жоохон хүрхгүй хэдэн минут байлгаж байгаа арьсандаа шингээж байгаа. Тэгээ бленд хийвэл илүү үр дүнтэй гэж би боддог. C6 авахулж явахдаа нүүр чинь мат байгуул их сан тэгэж гялцсан байхгүй. Тийм болохоор би энэ setting powder аваа шууд concealer дээрээ түрхэж байгаа. Тэгээд бол C6-ыг авч явах чинь өөдөөс чинь тийм гэрэл flashlight амар их байгаа болохоор тийм үед нь нүүр чинь гялцах тусам илүү эвгүй харагдан гэх юм уу. C6-ыг авч явахдаа тийм highlight дээр нүрийн чинь гялцуулсан зүйлүүдээс их хол байгаарай. За би тэгээ setting powder түрхээд арьсандаа бас шингээгээд 3-5 минут хүлээн. Buku doesn't put his hand up and say to me that he's a singer as a pop singer. Like he's not trying to out-sing Johnny. So why would I put him in a position where he doesn't shine in his best light? It was a battle. Rules break all the time. Maybe this is something new. And if it is, then we'll gladly embrace it. But then we have to do every other battle the same way. So that's all I'm saying. Тэгээд хүлээж дуусныхаа дараа зүгээр том брашаар зэн өдрийн гөвн. Тэгээд дуусныхаа дараа араас нь фаундейшн гэж түрхнэ. Хэрэг та нарын фаундейшн крем чинь илүү тийм шингэн гялалцсан тийм тослог байгуул эхэлж фаундейшн гэж түрхээд тэгээд setting powder түрхээрээ. За одоо нүрэ контур тохиолыг хамгийн чухал зүйл. За би нисэх талыг хамраа контурч чинь. Хамраа контурч явахдаа эхэлж дээд талаас нь эхлээд тэгээд доошоо явуулна. Тэгээд хамрынхаа өнцөгөө яг ингээд тийм button шиг илүү өнцгтэй харуулмаар агуул нэг хэсгийг тойруулж контуртвал илүү хамарч нь урагшаага харагдана. За тэгээд хацраа контуртна. Мэдээж бирөө тэгээд үзүү. Тэгээд ерөн зураг авахулж байхад нүүр чинь арай жижигхэн харагдвал зурган дээр амар гоё гардаг. Тийм болохоор бас тухныхын дээд талыг контурчж байгаа. За тэгээд дуусныхаа дараа тэр контур тэгээд контур ачилсан өнгөөрөө нүдэ контурдж илүү том харагдуулна. За контурдж дуусныхаа дараа бүдрээр уусгана. За одоо eyeliner чинь болоод бас contour гэдэг. Гэтэ энэ удаад би зүгээр eyeliner гэж ярьчих. Яг бол өмнөдөө contour гэж ярьсан юм чинь. Eyeliner дээр бол нэг хэлээд байх байхгүй. Өөрөө яаж eyeliner-аа зурдаг. Өөрөө зүгээр дураараа л зур. Eyeliner-ийн дараа хөмсөг. Миний өмнөх C6 дээр миний хөмсөг дандаа амар сонир харагддаг гэсэн. Зарим дээр би хөмсгөө зурхаан болсон болохоор амар хөлтөг хөмсгтэй байдаг гэсэн. За одоо энэ сормосоо нахаас өмнө сормосоо ирүүлээд бодно. Тэгээд сормосоо наах захтай яг өөртөө таалагддаг хиймүү сормос нагуул авахгүй юу. Би бол нэг амар тийм том хиймүү сормос дургу. Тийм болохоор миний энэ ашиглаж байгаа хиймүү сормос нь илүү тийм natural looking сормос.
За тэгээ хиймэл сормосоо насныхан дараа дахиад сормосын бодод хүрэхэд яг өөрийнхөө сормос хиймэл сормосоо жигэд болгоно гэсэн. Сормосынхан дараа blush. I just gotta know, yeah, if you're coming over. За одоо уруул. Өөрийнхөө гуруулын хонготойгоо төстөө өнгөөр уруулаад бодож байна. Тэгээд уруулаа юу н биерээр зурвал илүү тохиомжтой. Гуруулын бодож хэрэг далайн ахын бол тэр наймаар амархан мэдэгддэг. Тийм болохоор яг биерээр гişгэн гоё зурвалгын дээр илүү дажгүй харагдана. За дараагийн юм бол мэдээж C зурган дээр инээж болохгүй шүү дээ. Гэтэ би нэг юм сурсан юм аа. Яг уруулынхаа хоёр хэсэгт нь нүднийхээ айлайнерыг зурж байгаа юм шиг тэгэж дээшээгээ зурвал инээхгүй байсан ч гэсэн чи яг нэмсгэлж байгаа юм шиг харагдана. Тэгээд энэ дээрээ гүнзгий илүү том болгож байна. Тэгээд ингэж зурхаар бас уруулны чинь хэлбэрийг илүү жигэд болгодсон юм шиг надад санагдсан. За би ингээд зурсныхан дараа буцаад уруулын будгаараа дээрээс нь жоохон зурж уусгаж байна. Тэгвэл бол шууд орхичхоор мэдээж амар ойлгомжтой харагдана. За хамгийн сүүлийн юм бол би golden triangle-ыг ярмаар байна. Golden triangle нь юу гэсэн үг вэ гэхээр одоо яг нүдний энэ уруул хэсэг яг энэ цаг golden triangle гэдэг. Тэгээд энэ хэсэг илүү тод байх юм бол хүн илүү хөөрхөн харагдана гэсэн тийм theory байдаг. Яг энэ гурвалжин занаас бусад газрууд нь юмуд нь илүү тод харагдаад байх юм бол тэрийг нь басна гэсэн. Миний хувьд бол миний тух илүү том харагдсан юм шиг санагдав. Тэгэд энэ гурвалжин хэсгийг илүү тод харагдуулахын тулд би энэ тухай жоохон багасгаад яг энэ үснийхэн энэ хэсэгт хар тэнэр будаж байгаа. Миний ботхоос өмнө зураг болон одоо энэ зургийг харах юм бол миний яг нүүрний гол хэсэг нь илүү тод харагдаж байгаа. Өөрөө зургийг авч байгаа бол яг амар тод гэрэлний урд суугаад скрол засаад тэгээд iPhone уцаараа өөрөө шууд зургийг авч байгаа. Чихвчээ оруулаад тэгээд чихвчнийхээ gameplay button-ыг дээр нь дарах юм бол зураг дарагддаг. Ерөө ингээд нүүр чинь амар хүндий харагдаад дагуул яг зураг авахлахаас өмнө хөмсгөө дээшээ доошоо хөдөлгөө жоохон нүүрнийхэн булчин сулруулвал илүү зургандаа 50 харагдана. За би бол зураг Photoshop дээр янзалдаг. Өөр интернетээс зүгээр пассвортын зургийн хэмжээ гэж хагаад тэгээд өөрийнхөө зургаа оруулаад тэгээд энийг нь opacity-г нь бага осгоод яг хэмжээнд нь оруулсан. За тэгээд босныхан дараа зүгээр бусад хэсгүүдийн crop-лоод за одоо арт талын зураг хэрэггүй. За мэдээж тэгээд brightness-ийн хэсгээ тэгээд contrast-ийн жоохон хэсгээ нэг амар хэсэг хэрэггүй шүү. За тэгээд би арт талынхын background-ыг зүгээр шууд select button-ыг ашиглаж байгаа алга болгоод арт талынхын background-ыг цагаан болгож байгаа. За тэгээд харах юм бол миний яг энэ үсний эдэр хэсэг амар муухай хүрээ үсэгдэж байна. Би нэг нь зүгээр eraser-ыг ашиглаад тэгээд hardness-ийг багасгаад тэгээд энэ хүрийг илүү зөөлөн smooth болгож байгаа. За тэгээд тэгснийхэн дараа blending гэдэг brush-ыг ашиглаж байгаа. Нүүрэн дээр байгаа ямар нэгэн баттах юм уу freckles эдрийн бүгдээрээ алга болгож байна. Анхаарах юм дээр ийм зүйл дээр нэг алга болгож болохгүй шүү. Яг бол C-ийн чинь C зураг. За ингээд зураг маань ингээд болчихлоо. Одоо нэг нь save хийгээд JPEG болгоод ингээд манай зураг бэлэн боллоо. За ингээд харах юм бол миний өмнө авахулж байсан C зургууд, тэгээ миний одоогийн C зургууд. За ингээд энэ бичлэг маань дуусаад та нар тусалсан байх гэж бодож байна. Хэрэг таалагдсан бол like, subscribe дараарай. Тэгээ ямар нэгэн асуулт тавал эсвэл юу гэж бодсноо ерөн сэтгэл хангалуун байгуул тэгээ доор comment section үлдээгээрэй. Та нартай дараа уулзъя. Баяртай. I'm going back, I'm going back, I'm going